Эим пас толилж байна. цагийн менежмент. эмэгтэхсэн балжин нямын хулан. орчуулсан үлзий баярын пүрэвхүү зул сарын батсанаа. номийг уншсан самбуудоржийн цэнтсүрм. өмнөх үг. Германчууд да цаг баримталдаг төлөвлөлдгөрөө дэлхийд алдартай. Тэгвэл тэдний амжилт арга барилаас та бүхэнтэйгээ хуваалцахдаа бид баяртай байна. Энэхүү цагийн менежментийн ном нь орчин үеийн хэрхэн цаг уитэгээ зөвгцэн амжилттай ажиллаж амьдрахыг маш ойлгомжтойгоор хөнгөнөр зааж өгсөн. Доршо үргэлжилсэн залхуу хүргэн ном биш учраас та уншаад дуусгахад өөртөө ирч хүч уран зөргийг авч цагаа зөв боловсн төлөвлөж уран зөрөгтэй амьдрах хүчийг олж авч чадна гэдэгт итгэлтэй байна. Герман хэл дээрх цагийн менежмент номыг албы усны зөвшөөрөлтөөр орчуулсан хүрглээ. Тус ном нь эрэлт хэрэгцээтэй номоодын жагсаалтанд байнга багтдаг. Мөн номын арын хэсэгт Дээ чинь нэр хүндтэй судлаачдын сүүлийн үеийн цаг зохион байгуулалтын үр дүн төв зөвлөгөөнүүдээсч орчуулан нэмэлт болголоо. Цагийнх тань үржвээ зүйлсээс зайлсхий. Төлөвлөсөн ажлуудаа цагт нь амжуул чадаагүй байтал хийх ёстой зүйлс араараасаа гарч ирээд хаана анхаарлаа төвлөрүүлэхээ ч мэдхэе байгаад асуудлынхаа гарц гаргалгааг олж чадахгүй толгоёгоо гашлахж байна. Имэрхүү үед хүмүүс асуудлаа шийдэх нь байтугай нэг газар ал тойрч хэргэлдээд эргэн тойронд нь юу болоод байгаагч ойлгох, сэхээгөө болох нь бэ. Үүний оронд та гүнзгий амьсга авч тайвшираад бүхнийг эхнээсээ цэгцэлж имэхч хүрэмтэн орох хэрэгтэй. Дараах аргуудын ачаар эхлээд цаг завь ихтан дэми үрж байгаа зүйлсээс зайлсхийж цаг төлөвлөлтийн арга ухаанд алхам алхмаар суралцаарай. Үгүй гэж хэлэх урлаг Загэн зөв менежменттэй байхын гол зарчим нь олон асуудлыг шийдвэрлэх биш харин шийдвэрлэх асуудлын тоог анхнаасаа бага байхад оршин. Үүнээс ган саргуул үгүй гэдэг үгийг ашиглаж сурах юм. Үгүй гэж хэлэхээс айгад байна уу? Та өөрихөө зориг, үйл ажиллагаа, төлөвлөгөөг аль хэдийн тодорхойлчихсон. Түүнээс дагуу хөвгийн ажлаад явж байтал дундуур нь хүмүүс танаас ямар нэг зүйлийг хүсэх, гойх явдал бишгүй л гарна. Энэ үед сонголт таны гарт байна. Али энэ зөвшөөрч алинт нь үгүй гэж хэлэхвэ. Таны сонголтоос хамаарч цаг хугацааны нөөцт тань хэр их дарамт учрах эсэх шийдэгдэнэ. Эцсийсд хүн бүртэл хоногийн 24 цагийн нөөцл биш үүтэй. Юу нь өмнө тэтгэр хүсэлтээх та зөв үнэлэх хэрэгтэй. Үнэхэр тандч тэр хүндч хэрэгтэй зорилго төлөвлөгөөтэй ч ямар нэгэн байдлаар нийцэж байгаа зүйл үү эсвэл зүгээр л нэг ирч хүч цаг хугацаа дэмий барахаар зөвл байноу гэж. Ер нь цагийн менежментийг зөв өдөрдөх аргуудаас хамгийн үрдүнтэй нь бусдад үгүй чадахгүй гэж хэлж сурах юм. Бусдын гойлт хүсэлтэд үгүй чадахгүй гэж хэлэх хэцүү л дээ. Энэ нь тэдний танд итгэх итгэлийг хүсэр хайж байгаа мэт санагддаг байна. Угүй гэж хэлэх нь хэцүү бөгөөд үүнд мэдээж олон шалтгаан бий. Тухайлбал, бусдад туслахыг хүсж байгаа таны чин сэтгэл, өөрийн хувийн нэрээ зальшуй оруулах стыг гэсэн айхын сэтгэл, бусдын хувьд үнцэнтэй хэрэгтэй хүн байх гэсэн тэмүүлэл, үгүй гэж хэлснээр хин нэгний гомдоох, бусдад хор учруулах вий гэсэн айдас. Өмнө нь хүсэлтээ биелүүлж өгснөй ачаар ойр татд нь болсон хүнээ ганц удаал үгүй гэж хэлснээр алдах вий гэсэн болгоомжлол зэрэг шалтгаанууд байж болох юм. Гэхдээ та бусдын гойлдтод үгүй гэж тодорхой хэлж өөрийгөө ойлгоулж сурсанаар өөрийн чухал асуудлууддаа илүү цаг зарцуулах боломжтой болно гэдгийг санаарай. Бусдын асуудалд орооцолдог, бусдаас хамааралтай байхаа болих хэрэгтэй. Та өргөлжил бусдад таалагдж амьдрах яску шүү дээ. Тантай таньгүй -тэ хорвоо иргэдгэрэл иргэн. Бусад хүмүүс таныг юу гэж ярихад нэг их анхаарлаа хандуулах хэрэггүй. Харин та бусдад биш өөр өөртөө таалагдах хэрэгтэй бөгөөд урдаа тавьсан зорилд төлөвлөгөөндөө амжилттай биелүүлснээр урам зориг олж авах нь танд юу юн юнаас илүү чухал юм. Тимэста цагиг таны деми өрж байгаа зүйлсээс зоригтойгоор татгалзаарэ. Энэ чинь эцээц таныл амьдрал, таныл амьдралын цаг хугацааны асуудал шүү дээ. Бусдын гуйлт хүсэл тгий няцааж сурах дасгал Дараах хэллгүүдийг уншиж үзхийн сацу өөрийнхөө нөхцөл байдал тохирсон ойролцоо утгатай хэллэгийг сонгорой. Би татгалзмаар санагдсан эсвэл үнэхээр хийж чадхаргүй зүйлээ зөвшөөрдөг үү? Уучлаарай. Таны хүсэлт миний бодолцоо хоёрын дунд нэг зүйл байна. Тийм ээ, боломжгүй. Уучлаарай. Би чадахгүй үгүй гэсэн бол үгүй л гэсэн үг кеэмч биш үгүйч биш завсрыг барих хэрэг алга уучлаарай би зөвхөн өөрийн хүссэн бас чадах зүйлээ л амлдаг таны хүсэлт миний чадлаас хэтйдсэн учраас зөвшөөрч чадахгүй нь уучлаарай би өөрийн хүртэл хүнд байдалд байгаа болохоор танд тус хүргэж чадахгүй нь уучлаарай миний амьдралын цаг хугацаанд бусдад зарцуулж байх цаг баг ага уучлаарай ойлгосонд баярлалаа Эдгэр үг хэллгүүдих та өөрийн болгохыг хичээгэрээ ганцаараа байхдаа эдгэр үгсийг өөртөө хэлж давтан сургуулт хийснээр хэрэгтэй нөхцөл байдал тулгарсан үед торох юмгүй хэлж татгалзах чадхам. Мөн бусад хүмүүс хэрхэн үгүй чадхгүй гэж хэлж байгааг өдрөт төтми амьдралаасаа ажиглаж суралцаарай. Хүн дөөрийгөө ашиглах гүн тулд та эдгэрийг эртхэн сурсан дээр яагаад гэвэл таны цаг хугацаа үнтэй у"); Тухайн ажлыг хийх цагийг зөв төлөвлөж тооцоолох. Тухайн өдөр үр бүтэл муута байснаас болоод эсвэл өмнө нь хойшлуулсан зүйлс давхцаснаар төлөвлөсөн ажлаа хийж гүйцэтгэх хугацаага буруу тооцоолох явдал түгээмэл байдаг. Гэхдээ өдөр тутмын үйл ажиллагаагаа илүү сайн бөгөөд бодитөөр төлөвлөж цаг хожих хялбар аргауд бий. Анхаар ужта сануулга. Тухайн ажил зарцуулах цагаа тооцоолж байх хийх ажлуудаа бичиж төлөвлөхөөс гадна түүний хийж гүйцэтгэхэд хэр их хугацаа зарцуулахаа тооцоолж бичээгөөс болоод төлөвлөсөн зүйлсээ биелүүлж амжихгүй байх тохиолдол гардаг. Жишээ нь та тухайн өдрө хийж гүйцэтгэх 6 ажил төлөвлөсөн байлаа гэж бодъё. Гэтэл бодит байдал дээр ажил тус бүрт 2 цаг зарцуулах шаардлагатай байгаа бол та төлөвлөсөн 6 ажлаа бүгдийг нь хийж дуусгах нь гэдэг юу л бол? Тэмээс өдрийн төлөвлөгөөгөө илүү үр дүнтэй бодито байлгахын тулд ажил тус бүрт тохирсон цагийн хязгаарыг тогтоож байх хэрэгтэй юм. Тухайлбал, дэлгүүр орох 30 минут. Гэрээ цэвэрлэх 1 цаг. Хувцас эндүүдэх 30 минут гэх мэт. Тэгэд тухайн ажилаа гүйцэтгэх үедээ энэ цагийн хязгаараас давхгүй байхыг хичээх хэрэгтэй. Ингэснээр жишээ нь төлөвлөсөн 30 минутандаа багтааж хүнсээ цоглуулахын тулд хувцас хунар, гэр ахуйн барааны тасагт саатггүй байх шаардлагатай болж байгаа юм. Ялангуяа компьютер дээр ажиллаж байхдаа энэ дүрмийг чанд баримтлах хэрэгтэй. Энэ нь цагийн хязгаартаа багтааж компьютер дээр хийхээр төлөвлөсөн ажилаа амжуулахын тулд элдв янзын пэйж хуудас линкээр зурчлахгүй байх нөхцөлийг өөртөө бүрдүүлж байх хэрэгтэй юм. Төлөвлөсөн хугацаанда чухал ажиллагаа хийгээ дуусчихвал дараа нь жижиг сажиг зүйэл хийх цаг танд зөндөө гарна. Зөвлөмж. Тухайн өдөртөө хийх ёстой ажлуудаа төлөвлөөд цагийн хуваараа гаргачихсан байдаг. Гэтэл дундуур нь заав үнийг л гялс гэл хийж дуусчихад гол ажил руугаа орох гэх үе бэхшүүл гардаг. Өдрийн эцэст бодоод үзэхэд таны гол төлөвлөсөн ажлууд биш, иймэрхүү завсрын ажлууд хамаг цагийг чинь үрчгсэн байхгүй. Цаг хугацаа бол маш үн цэнтэй зүйл. Аар сар зүйлд төөртлгүйгээр хамгийн чухал ажлууддаа анхаарлаа хандуулж сурах хэрэгтэй. Гэлсийг дуусгачих гихн ажлыг хагас дутуу хийхэд хүргдэг буруу хандлага юм. Тимээс нэг бол хангалттай цаг зарцуулаад хийсэн шиг хий сэншэхий, эсвэл огт хийх хэрэггүй. Яагаад төлөвсөн ажлаа цагт нь хийж дуусгаж чаддгүй вэ? хидий хэр хугацаанд ямар ямар ажлуудыг хийж амжуулхаа төлөвлөсгөн боловч нихл санснаар болохгүй байнаа. Магдгүй яг төлөвлөсөн цагт чинь дуусах шалтгаан байхгүйгээс болжгаавах. Хинч шахаж чаардахгүй дараа нь хийсэн ч болно гэсэн бодол хойрог цаан гаргахад хүрэгдэг. Хамгийн түгээмэл жишээ бол гэргийн эрт харьлаач намайг хүлээж авах хүн байхгүй гэсэн бодлоос болоод ажлаасаа оройтч тарах юм. Үнэхээр ямар нэгэн шалтгаантай байж байжл тэр ажлыг дуусгах юм бол та шалтгааны заавал бодож олох хэрэгтэй. Өөр үр өөртөөгөө тохиролцоо хийж тухайн ажлыг цагт нь хийж дуусгах бол танд ямар эрэг үр дагавартай болохыг бодож олох нь зөв юм. Завсрын цагийг төлөвлөх, дор хаяж 40%. Хангалттай хичээл зүтгэл гаргасан ч төлөвлсөн ажлуудаа хугацаанд нь дуусгахад бэрхшээл тулгарч байна уу? ажлаад л байдаг ажлаад л байдаг гэтэл хийх ёстой ажил дундрахгүй харин ч ар арааса гарч ирсээр байвал шалтгаан нь та төлөвлөгөөгөө хэтэрхий шахуу гаргаснаас байж болох юм. Ийм үед ялангуяа төлөвлөвхөө зөүл гинт гарч ирвэл сандарч бохимдох стресстэх нь түгээмэл. Цаг төлөвлөх 40/60 дүрм Тухайн өдрийнхөө ажлыг яг сайхан төлөвлөж чигсэн тайван ууж байдлаар ажиллах хийж эхлэх гэтэл гинт найз чинь утастаж ажилдаа чи ойрхон явж байна төр уулзъе гэвэл эсвэл ажлын ширээгээ цэцэлж дуусаад яг ажиллаа эхлэх гэж байтал ажлын газрын чинь хүн орж ирээд ганц хоёрхан цаг тос болооч гэвэл та яах вэ? Зөвшөөрч хүлээ драагийн хийх ажлууч чинь овороод төлөвлөгөө алдагдаад бухимдаж эхлэх болно. Имэрхүү зөвлс өдөр тутмын амьдрал түгээмэл тохиолдож болохоор 40% 60% хэрэгжүүлж эхлэх хэрэгтэй. 40% 60% гэдэг нь ажил хийх нийт өдөртөө цагийнхаа 60%-д нь ямар нэгэн зүйлийг төлөвлөж үлдсэн 40%-ийг өдөр тутмын амьдралд гарч ирэх бусад аар сар зүйлэсд хүмүүсийн гойлт гих мэд ч юм уу зориулж орхихыг хэлж байгаа юм. Эхлээд бодход нийт цагийнхаа 40% д нь юуч төлөвлөхгүй байх гэдэг хэтэрхи их мэд санагдаж байж магадгүй. Гэхдээ яг амьдрал дээр хэрэгжүүлээд ирэхээр 40% бол яг тохирсон хугацаа гэдгийг та ойлгох болно. Жишээ болгон ингээд ч тооцоолж үзье. Оффисынхаа хаалгаар орж ирэхээс эхлээд ажил тарах хүртэл танд яг 8 цаг байлаа гэж бодъё. 8 цагийн 40% нь 3 цаг. Тэгэхээр тухан өдөртөө хийж гүйцэтгэх ястаа ажилла 5 цагт багтааж төлөвлөд 3 цагийн хоосон орхиж таарч байна. Тухан өдөрт ажиллах нийт 5 60 минут эсвэл 300 минут байна гэд нэрэвчлэад бодоод үзэхээр арай өөр санагдж байна уу? Тэгэд төлөвлөгөө үлдээсэн 3 цаг тийм чухал юм бол энэ аргач нь ямар ач тустай юм бэ? Нэг өдөр тэртетэргүйл амсхийх завгүй өнгөрөх юм биш үү? Ингээч та бодож байж болох юм. Гэвч тэр энэ 3 цаггүйгээр та тухайн өдөрт төлөвлөсөн зүйлсээ бүгдийг нь хийж амжихгүй. Дараа дараагийн өдрийн төлөвлөгөө рүү зөөсөр хийх ажил уулуу шиг их болдук. Эсвэлээ хийж амжлаа гэхэд яарч сандран бухимдаж хийн. Адаглаад л та энэ хүү 3 цаг буюу завсрын цагийн ачаар цаг хугацаанд баригдалгүйгээр төлөвлөсөн ажлаа тайван амжуулах боломжтой босхо юм. Ингэж чадсан цагт та урам зоригорч бэлхах болно зөвлөмж 40-аас 60-ын дурмыг баримталвал үдээс хойш хэвэл хийх ёстой зүйлсээ бүгдийг амжиулчихна. Тэгээд дараа нь юу хийхгүй зүгээр суух хэрэггүй хэмээн та гайхаж үйв болох юм. Тэвгэл үлдсэн хугацаанд нь өмнө нь дуусгах чадаагүй ажлаа хийх, эсвэл хийсэн зүйлсээ нэгтлэх, дараа дараагийн ажлаа төлөвлөхд зарцуулж боломж шүү дээ. Одооноос эхлээд та нийт ажлын цагийнхаа 60%-д нь хийж амжуулах боломжтой зүйлсийг төлөвлөж сураарай өөртөө хит өндөр шаардлага тавих хэрэггүй. Та өөрсөлдөө дуртай, бусдаас үргэлжж төрүүлж алахыг хүсдэг байж болно. Гэхдээ хүн амьдралд үргэлжлэл нэгдүгээрт байж бүхнийг тэргуулах албагүй шүү дээ. Өөрийнхөө хэмжээнд тохирсон шаардлага тавьж, оногдсон цаг хугацаага илүү үр бүтээлтэй ашиглахыг хичээгээрэй зарим нэгэн ажилд төлөвлснөөс үргэлж илүү цаг зарцуулаад өөр 2-3 ажил амжуулах хугацаанд нэг ажилтаагаар л ноцолдоод олегтой үр дүнд хүрсэн юмгүй байгаа бол та өөрөө өөрийнхөө цагийг хулгайлж байна гэсэн үг юм. Нэгэн жишээ татвал та үг үсгийн ямар ч алдаагүй график дизайн өнгө үзэмж сайтай жирэг нэг тайлбан бэлэн болохын тулд маш их цагийг зарцуулж байгаа явдлын юм. Бүх зүйлийг төгс төглөлтөр хийх ёстой гэсэн таны итгэл үнэмшил яг үүндэ таник хоош татаад байж магтдгүй юм. Тэгэл та паретогийн зарчмыг санах хэрэгтэй. Паретогийн зарчим. Италийн эдийн засагч Гэлфредо Парето төгс төглөлтөр зүйлийг бий болгохтой холбоотой нэгэн зүй тогтол байгааг илрүүлсэн. Үүнийг 80% хэрцэх 20% буюу түүний нэрээр паретогийн зарчим гэж нэрлэв. Паретогийн зарчмын гол санаа нь амьдралд бүх зүйл ижил тэгш хуваарлалтай байдаггүй тухайн юм. Тухайлбал та ямар нэг ажилд альфа хэмжээний хүчин чармаалт гаргасанч үр дүн нь заавал альфата тэнцэхвис байх албагүй гэсэн үг. Харин цаг төлөвлөлтийн хувьд энэ нь тодорхой нэгэн ажилд зарцуулж буй цаг хугацаа хүчин чармаалтын 20% нь нийт үр дүнгийн 80% -ыг бүтэдэг тухайн юм өөрөөр хэлвэл та 20%-д нь хүлээж авах үр дүнгийнхээ 80%ийг бүтэчхэд үлдсэн 20%-ах үр дүнг бүтэхин тулд өмнөхөөсөө дахиад дөрөв дахин их ажиллах яста болж таарч байна. Ингэж байж нийт 100% буюу төгс төгөл төр ажлын үр дүн би болдог. Тэгэхээр нэг ажлыг 100% төгс төгөл төр хийх нь 80%-ийн үр дөнтэй өөр дөрван ажил хийхтэй тэнцэнэ. 80% гэдэг чинь уг нь хангалттай шүү дээ. Альв асуудалд нэгт нимбай хандх нь сайн хэрэг л дээ. Гэхдээ хамаг цагаа жижиг чимхлүр зүйлсэд зарцуулах нь тийм ч ухаалаг явдал биш юм. Хийж бүтээж буй зүйлээ төгс төгөлдөр байлгахын тулд жижиг деталь бүрд анхаарал хандвалсанч ихэнхдээ үнийг өөрөөс чинь өр хинч олж харж үнэлдэггүй. Харин ч та ингэснээрэ дараагийн ажил хийх өөрийнхөө урам зоригийг цолиослж байгаа хэрэг болно. Төвс төгэлдэр байхад хамг анхаарлаа төвлөрүүлэх бас харин тухайн ажил тавигдж байгаа өөр шаардлагуудад анхаарах хэрэгтэй. Ялангуяа төгс байхаас илүү цагт нь амжиж дуусгсан ажил үнэлэгдэх тохиолдол их. Дашрамт дуртахд Паретогийн зарчим нь цаг зава өөр зүйлд зарцуулах тухай биш харин эрч хүчээ үр ашигтайгаар хуваарлах тухай юм. Өөрөөр хэлвэл өөрөөс чи өөр хинч олж харахгүй үнэлэхгүй бас ажлын нийт үр дүнд тодорхой нөлөө үзүүлэхгүй жижиг сажиг зүйлд анхаарахгүй байх. Бас ажлыг зүгээр нэг оромдож халтuurт хоёрын тэнцвэрийг олохыг хичээх хэрэгтэй. Хит Хэ нэхнэмбай байхыг зөэрлөвл. Загасч нь загас урьхайн тулд өгөөшөө сайн бэлдэх хэрэгтэй. Гэхдээ барьж байгаа загсанд өгөөшт халагдах хэсэг нь үнэн дэх хинтч хамаагүй цаг хугацааны цорхой уулзлт хурал цуглаа хизээ болох өдрөн товлогдоогүй уулзалтанд өргөдөж байв уу эсвэл яг ямар асуулаар ярилцахыг тодорхойгүй ажлын хэрэгин болон хамаатан садны уулзлт нийллэг эцэгхийн хурал зэрэгт очиж байсан уу уулзаж ярилцацгаая гисэн тоомгой өрлөгөд ямар сэдвэр ярилцаж ямар үр дүнд хүрэх нь тодорхойгүй иймэрхүү уулзалтууд бол цаг хугацааны цорхой юм хуулийн цорхой гэдэг шигэл Юунд оролцох гэж байгаагаа мэдэх мэдсэн бол өтвөтө оролцох арга хэмжээ авах. Хурал цуглааны бэлтгэл болон үйл явц таны төсөөлж төлөвлснөсч удаан үргэлжилж сумжрах нь бий. Илтгэл тавих, ярих дуртай дарга нар ирээд нэг асуулаа тойроод яриад л байдаг, яриад л байдаг. Тэгээд арай хийж нэг үрдүнд хүрсэн хойноо ажлаа хуваарлах, хин хинтэй хамтарч ажиллах, хизээ хийж дуусгах гэх мэт асуудлууд дахиад л үргэлжилнэ танил дур зураг байна уу цагта ихэлдгүй уулзлд цагийн баримжаагүй ярдэг уран элтгэгч нар хэрэггүй зүйэл чалччих чад таны цаг завийг хайр найргүй идэж уудаг таны амьдралын үнтэй цаг хугацаагш үдэ гэхдээ эдгэрүр ашиггүй уулзлд хурал цуглаанууд зүхэрчник би болдгүй уулзлд бүхэн өөрийн гэсэн зориг хүрхийг ирмэлцэж байгаа үрд үнтэй Харин хүмүүс ихэнхдээ эдгэрэгийг урдчлан судалж, өөрийгөө бэлддэггүйгээс уулзалтанд зориулсан үнтэй цаг хугацаанаас ашиг гарган авч чаддгүй юм. Хэрвээ та ямар нэгэн уулзалтад хуралд оролцохор шийдсэн бол урдчилж үйл ажиллагааны бүрхүү төлөвлөгөө, дүр зургийн тухай төсөөллийг өөртөө эхлээд бий болгох хэрэгтэй. Урдж байгаа хүмүүсээс нь эсвэл хамт оролцох хүмүүсээс нь энэ тухай хэлбархан асуугаад мэдчихэж болох шүү дээ. Дараах зөвлөгөөг уншиж үр ашигтай хурл цуглаанд хэрхэн өөрийгөө бэлдэх тухай олж мэдэрээ. Оролцох гэж байгаа үйл үү ажиллагаага үр ашигтай байлгахын тулд та дараах асуултуудыг тавиарай. Уулзалтын өмнө. Уулзалт арга хэмжээнд таны хин ямар зөрчилтөй өрссөн бэ? Танд аль биеийн өрлөг өгснө? Кейм бол урьдлог дээр үйл ажиллагаагаа явагдах газар, оролцох хүмүүсийн нэрс, хідэс хідэн цагийн хооронд үргэлжлэх зэрэг ерөнхий мэдээллүүд байна уу. Энэхүү уулзалтанд оролцосноор та ямар дүнд хүрхвэ? Энэхүү үр дүнд уулзалтанд оролцохоос өөрөөр хүрх боломж байгаа юу? Та энэ үйл ажиллагаанд заавал өөрийн биеэр оролцох ёстой юу? Тэгвэл та арга хэмжээг ивлэхээс нь дуусах хүртэл заавал тэнд байх шаардлагатай юу? Үйл ажиллагаа хизээ эхэлж хизээ дуусах тухай тодорхой цагийн хязгаарыг тогтоосон байноу. Үйл ажиллагаанд оролцох хүний тоо хэтэрхий их байгаа юм биш үү? Оролцох хүний тоо их бол хүлэн авах болох газар нь багтаамжийн хөвд хангалттай том үү? Суудлын тоон хүрлцээтэй юу? Хилэлцэх асуудлын жигсаалт хөтөлбөр нь байна уу? Тухайн уулзалт үй үйл ажиллагааг зохион байгуулсанараа ямар үр дүнд хүрэх тухай зорилгын төсөөлөл байна уу? хамгийн чухал хилэлцэх асуултыг тодтгосон байноу Уулзлтын үеэр үйл ажиллагаа цагтаа эхэлсэн үү Бүх оролцогчид шаарлагтай тарах материалаар хангахсан байноу Протокол хөтлж байгаа хүн байна уу Үйл ажиллагааг хэн зохион байгуулж зохицуулж байгаа нь тодорхой байна уу Тэр хүн нь бүх зүйлийг төлөвлснээ дагуу цагаараа явж байна уу Илтгэгч хيترхи удаан ярад эсвэл хилцээ хيترхи удаа үргэлжлүүлээд байвал ямар арга хэмжээ авч байна вэ? Уралцогчд үйл ажиллагааны дараа ямар нэгэн төлбөр төлөх ёстой юу? Энэ тухай мэдээллийг хүмүүрт хүргэснө үү? Хилцүүлэг элтгэл зэрэг нь асуулт болон шүүмжлэлд нээлттэй байна уу? Бүх зүйлийг хөтөлбөрийн дагуу явж байна уу? Хүрсэн шийдвэр хилэлцэн асуудалд авах арга хэмжээг тодорхой хэлэлцэж тохирсноо. Шийдвэр арга хэмжээг хэрэгжүүлэх хариуцсан хүмүүсийг тодорхой томилсноо. Тэдэн цагийн хязгаар тогтоож өгснөо. Үйл ажиллагаа тавьсан зөвлөгдөө хүрснөо. Цагтаа дууснаа. Уулзалтын дараа Үйл ажиллагаа ямар үр дүнд хүрсэн тухай мэдээлэл тарах метарал таны гар дээр ирсэн үү? Үр дүнг оролцсон хүн бүрд хургуулсан үү? Үйл ажиллагааны үйл явц болон үр дүнгийн хин нэг нь үнэлж дүгнсэн байнуу? Энэхүү дүгнэлтэнд нэмж хасах, өөрчлөх зүйлс таны зүгээс байна уу? Байвал хинт хантах Тэгэхээр та өөрөө ямар нэгэн хурл цуглаан, уулзалт арга хэмжээг өөрөө хариуцсан зохион байгуулж байгаа эсвэл нөлөө үзүүлэх боломжтой бол өөрийн болон бусдын үнцинтээ цаг завыг хүндэлж, үйл ажиллагааг аль болох товч тодорхой, үр дүндтэй байх тал дээр анхаараарай. Оролцсон үйл ажиллагаагаа үр дүндтэй байлгахыг хүсвэл хурлын тэмдэглэл цаавал бич. Яг ямар асуудлаар ярилцах, ямар ямар үйл ажиллагаанууд явагдахыг тодорхой арга хэмжээ, уулзалт бол цаг завь их тань хайр найргүй өрн тарн хийх зүгээр л цоглэрлт. нэг цугларалт. Зүгээр л нэг цуглалтаас сэргэлэх нэг арга бол чухал арга хэмжээ, хурал чуулганд оролцохдоо протокол буюу тэмдэглэл бичих юм. Эсвэл хэдэн долоо хоног эсвэл хэдэн сарын дараа л гэхэд та энэ бүхнийг мартаж өрхөд магадгүй дахиад л зүгээр л нэг цуглаанд очиж цагаа үрсэн хэрэг болж хувирна урлын тэмдэглэлтэй үйл ажиллагааны хөтөлбөр ямар сэдвэр хэлцүүлэг өрнөж ямар үр дүнд хүрсэн тухай тавч мэдээлэл шийдвэрийг хэрхэн хизээ хүртэл хэрэгжүүлэх хинийг ямар ажил томилсон тухай зэрэг мэдээллүүдийг тусгараа мэдээж ямар асуудлаар хэрхэн ярилцсан хэн юу гэж хэлсэн тухай нэг бүрчлэн бичих шаардлагагүй Үнтэй холбоотой цаг хэмнэх нэг арга бол өөрийн хийсэн хурлын протоколын загвартай болоод ямарваа нэгэн үйл ажиллагаанд оролцох бүртээ түүнийг олон дахин хуулж авч авах юм. Тогтмол оролцдог үйл ажиллагаанд зориулж химдэглэл бичих дараах загварыгч бий болгож болох юм. Хурлын протоколын загвар Агуулга Оролцсон үйл ажиллагааны нэр, газар, он сар өдөр Уил ажиллагаа хидээс хідэн цагийн хооронд үргэлжилсэн. Гол хэсэг. Оролцсон хүмүүс. Хөтөлбөр 1. Хилэлцүүлэг, үр дүн, авах арга хэмжээ, хариуцэх эзэн, хизээ хүртэл. Хөтөлбөр 2. Мөн адил. Төгсгөл хэсэг. Протокол бичсэн өдөр, хуудасны дугаар. Таニーе тогтмол оролцдог үйл ажиллагаанд байн ирдэг хүний нэрийг энэхүү загварта хийж ашиглаад байж болно. Товч бөгөөд тодорхой байх. Ажил хэрэгийн харилцаа нь уулзалт, хурал цоглолооноос гадна сахим хуудас, утас, факс зэрэгээр бас өрнөдөг. Биеийг уулзхайг бодуулаа эдгээр нь мэдээлэл дамжуулах илүү хурдан хялбар аргач гисэн хэлэх гисэн зүйлэ тодорхой илэрхийлэгүүл бөл хин хинийнхээ хэн цагийг үрсэн хэрэг болно. Ээмэс уцаар ярих, цахим шуудэн бичих үедээ товч бөгөөд тодорхой байх нь таныч хүлийн авч байгаа хүний цагийгч хэмнэх харилцааны нэгэн том соёо юм. Шуудын илгээх уцаар ярахад цаг хэмнэх аргауд. Та юу нэ хэр урт цагтэл имейл э бичдэг вэ? Имейл э бичгтээ ашигладаг загвар бий юу? Хэн нэгнээ рүү залгахынхаа өмнө ярих зөвсөөлсөө төлөвлөж бичдэг үү? Эдгээр энгийн боловч чухал асуултыг өөрөөсөө асууж үзээд хүмүүстэй харилцахад зарцуулж байгаа цагаа багасгах, илүү үр дүндтэй байлгах арга хэмжээнуудыг авч хэлцгий. Энгийн мэд боловч цаг завыг маш ихээр хэмнэх бараг зөвлөгөөнүүд танд тусвалн гэдэгт итгэж байна. Агуулга аль болох товч тодорхой байлгах. Албан зэрэгт бичих тодорхой тогтсон загварууд байдаг. Гэхдээ тухайн хүний бичгийн чадвар сойлоос хамаарат заримдаа юу хийх гээд байгаа нь ойлгогдохгүй хэтэрхийн уршуу санагдах үуч бий. Тимээс хэтэрхийн богон загтал биш бол бичгээсээ өмнө ямар ямар зүйлийн тухай дурддах истогоо бичиж төлөвлөж баях хэрэгтэй. Тавч бөгөөд ойлгомжтой и-мейл e нь хүлэн авч байх хүнийч дараа нь хэрэгтэй үйдээ сүхэж харах таныч цаг завыг химнэн. Сахим шуудангийн хаарчгийг тодорхой өгч байх Имэйл e бичиж байгаа хүмүүс гар чиг хэсгийг хаасан орхих эсвэл зүгээр л өөрийнхөө эсвэл хүлээн авч байгаа хүний нэрийг бичих зэрэг тохиолдол цөнгү байдаг. Сахим шуудны гар чиг буюу subject нь тодорхой ойлгомжтой байвал илгээж байгаа хүлээн авч байгаа хоёрын аль алинад нь хүндрэл учруулахгүй. Хүлээн авч байгаа хүнд ч дараа нь шууд нгээ хайрцагаа шүүж үзэх захаанууда ангилах зэрэгт хүндрэл учрахгүй. Ажлын шаардлагын улмаас дараа нь тэр хүнтэй холбоотой эсвэл тухайн сэдвэр бичсэн и-мэйлээ шүүж үздэх шаардлага гардаг шүү дээ. Захим шуудны бичих загваруудыг хийж хадгалах. Техник технологи хөгжсөн цахим эрин үед бид и-мэйл бо요 цахим шууднгаар маш их ажил амжуулдаг. Орчин үед хүмүүс бараг өдөр болгонол тодорхой хэмжээгээр и-мэйл бичиж байгаа. Харин сахим шуудгийн програм бүрд байдаг цахааны загвар хадгалах энгийн үйлллийг ашиглан асар их цаг хэмнэх боломжийг ашигладгүй хүмүүс цөөнгüü бий. Тa өөртөө зориулсан имейл бичих, бэлэн загвартаа олчгол хүмүүс рүү бичих болгоно дөө. Эхлэл хэсэг боيو, мэдчилгээ, төгсгөл хэсэг боيو, хүндтгсэн нэр, холбоо барих хаяг, утасны дугаар зэрэг мэдээллийг оруулах цагаа хэмнэх боломжтой юм. Төончлэн харилцаж байгаа хүмүүсээсээ шалтгаалаад хид хідэн янзын тухайлуулаа англи монгол хэл дээрх загвар хийгээд хадглаад авах хэрэгтэй. Шуудэнгийн хайрцаг буюу e-box-о ийм эмх цэгцтэй байлгах. Цахим шуудэн хүлээн аваад онцныхаа дараа та юун төрөнд тухайн захиаг цаашаад хадгалах шаардлагатай эсэхийг бодож үзээрэй. Хэрвээ онцны шаардлагатай мэдээлэл агуулгадаггүй бол жишээ нь хэрэггүй зар сурталчилгаа Дара дараагийн ажлаа хөнгөвчлөх үднэс шууд тусцгаж байна. Харин хэрэгтэй гэж үзсэн бол и-мейл төрөлжүүлэн хадгалах үйлллийг цахим шуудангийнхаа програм дээр бүтэйлчээр ашиглаж өөртөө зориулсан эмх цэгцтэй мэдээллийн сан үүсгэрэй. Зарим хүмүүс и-мейлүүдээ сар сараар нь эсвэл холбоотой и-мейлүүдтэй нэгтгэж хадгалдаг бол хэвлэж аваад хавцанд хийж хадгалах нь ч бий. Алинч бай өөрт бай, хэлбэр байдлаар дараа нь хэрэгтэй үедээ олоход амархан байх л хэрэгтэй. Цаашад хэрэг болохгүй гэж үздэн цагтлуудаач цахимж бай, цаасан хэлбрээрч бай, нин даруй устгаж байгаарэ. Имэрхүү үйлслийг өдөр бүр тухайлбал шууд хүлийн авсан даруйда хийж заншвал та маш их цаг завыг хэмнэх болно. Утсаар ярих өмнө төлөвлөгөө гаргах. Утсаар ярихад хүн бүр өдөрт тодорхой хэмжээний цагийг зарцуулдаг. Тэрхүү цаг хугацаага үр ашигтай байлгахын тулд аль болох богино хугацаанд уцаар ярьсан гол зорилгоо биелүүлэх, хүссэн асуултынхаа хариултыг авах арга хэмжээг авах нь тодорхой. Хэн нэгнэр рүү залгахынхаа өмнө ярих зүйлсийнхээ javaxалтыг бэлтэх нь хамгийн үр дүнтай арга юм. Инкен нэгд уцаар ярих үедээ хүнлэнгийн сэдвэр удаан ярэ өрнүүлгүй шууд гол асуудалдаа орох мөн ямар нэг юм хүлхээ мартснаас болж дахин залгах цагийг тань химнэн түнчлэн уцаар ярах зүйлсээ төлөвлөхий сацу ярах зүйлээс шалтгаалаад тодорхой цаг хугацааны хязгаар тогтоож өгвөл сайн хамгийн товч хараг замыг сонгох уцаар ярыхыг бод улаа цахим шудан эсвэл факс мессеж илгээх нь цаг хугацаанд илүү хинэлттэй байж болох талтай Учирнын асууллаа бичгээр илэрхийлэх үед минд асуусан богн өгүүлбэрийгс тооцвол сэдвээсээ халах, өөр зүеийн тухайн ярах гэсэн ойлголт байхгүй болно. Заримдаа харилцагч эсвэл байгууллагууд руу богнхон, тавцаагуулхтай загтал бичих шаардлага гардаг. Тэр бүрийг компьютер дээр нэг бүрчлэн шивээд дараа нь файл үсгэж хадгалах нь төвөгтэй санагддаг байв. Факс илгээх нь илүү хялбар, дүт арга зам байж болох юм. Бахулгын бэлэн албан бланк дээр хүргэх мэдээлэл гараараа бичээд файлаар явуулчихнаа баггүй цаг хэмнэн. Гэхдээ тохоол бүр адилгүй. Та тухайн нөхцөл байдалд хамгийн сайн тохирсон цаг хэмнэх аргыг л сонгон хэрэгж лэж байгаарай. Төлөвлөөгөө утасны дуудлагаас зайлсхийх. Утсаар ярьж байгаа хүнээс урилгагүй цочrontа адэл нэг асуултыг хамгийн түрүүнд асуух хэрэгтэй. Ямар хэрэгээр ярьж байна вэ гэдээ асуухад болно. Инкснэр тухайлбал түүний зорилго нь таны хариуцж авсан ажилтaа ямарч холбоогүй бол хамтран ажиллахстайгаа холбох эсвэл асуултанд нь хариулж чадах өөр хүнийг зөвлөөд харилцура тавих боломжтой юм. Түүнчлэн гол зорилгын хамгийн түрүүнд асууснаар бусад шаардлагагүй нэмэлт мэдээллүүдийг цаавал сонсох хэрэггүй болно. Мөн харилцан яриа сунжирах шинжтэй бол утас таслах эсвэл дараа ярих цаг товлох зэрэг арг хэмжээг аваарай. Яриагаа таслах Утсаар ярьсан ч вэ, биээр уулзсан ч вэ, өөрийнхөө болон урсан өнгөрөх цаг хугацаага хүндлээд утаа ярилцхыг хүсгүй байгаагаа зөргөттэй илэрхийлж сурах хэрэгтэй. Тухайн хүнтэй үнэхээр ярилцхыг хүсэхгүй эсвэл цагийн хувартаа шахуу байгаа бол ярэг цаашд өргөлжлүүлэх сонирхолгүй байгаагаа нөхөрсгөр тодорхой хариул. Энэ үед хэрвээ шалтгаанаа тайлбарлах хэрэг гарвал эелдэгээр гихтээ үнний кэлээрээ Өөр төлөвлөсөн ажлууд намаа хүлээж байгаа. Эсвэл тантай ярилцагаар 10 минут төлөвлөсөн байсан хитэрч хлэ гэх мэт. Яриныхаа үр дүнг бичиж хадгалах. Хэрвээ ажлын онцлогоос шалтгаалж танд уцаар ярих шаардлага ихээр гардаг бол энэ арга маш үр дүнтэй. Үүний тулд эхлээд уцаар ярсан үр дүнгийн заврыг өөрийнхөө хэрэгцээнд тохируулан хийнэ. Уг завгарт хинтээ хизээ ямар зорилгоор уцаар ярсан, ямар үр дүн гарсан зэрэг зүйлийг жагсаагаад, болж өгөл компьютер дээр шивж хевлээрэ. Уг завгараа ширэн дээр гартаа ойройлгож, ажлын шугамар хүнтээ ярих бүртээ бөөглөж эсвэл дараа дараагийн ажилд маш хэрэгтэй гол нь саг хэмнэх давуу талтай. Загврыг заавал цаасан хэлбэрээр биш, цахим хэлбэрээр ч ашиглаж болох юм. Харин цахим хэлбрээр ашиглах бол компьютерийн ха дэлгэц дээр олоход хэлбар газар хадглалаа. Түүнчлэн утасар ярих үедээ тэмдэглэлтэй тухтаа бичгүүднээс хоёр гараа чөлөөтөй байлгаж чихвч ашиглан ярихыг зөвлөж байна. Дасгал. Өөрийнхөө холбоо харилцааны хэв маягтай болох. Дээрх зөвлөгөөнүүдийг уншаад ямар сэтгэлдэл төрсөн тухай товч тэмдэглэл хийгээрэй. Тухайлбал аль нэг арга нь танд үнэхээр таалагдсан санал нийлж байгаа бол нэмэх. Огт санал нийлэхгүй димий гэж үзэж байвал хасах. Харин туршиж үзэж байж щитнэ гэсэн зөвлөгөөний ард тээгэж бичээрэй. Ангснэр цаг цаваа химнэг харилцаа холбооны өөр нэгэн хв маягтай болох эхлэл тавигдана. Төвчлэн дээрх аргуудыг зөвхөн ажил хэргийн хүрээнд ашигла цогсохгүй, найз нөхөд гэр бүлийнхэн болон бусад альбан бус холбоо харилцаандаа хүртэл ашиглаж хөвшээрээ. Цаг хугацаанд орулж ий таны хөрнг оролдол ихэндээ ким чих санагдхгүй ээж магдгүй юм. Гэхдээ үрдүн нь таны бодсноосч үлэмж байх болно гэдэгт итгээрэй. Ажлыг хоош тавиха бол. Ямар нэгэн шин зүйлийг эхлүүлэхээр алерт төлөвлөсөн боловч одоо хүртэл эхлээгүй юм. Яг хийж иглэх гэтэл ямар нэгэн шалтгаан гарч ирээдл хоошлуулсаар байгаа юм биш үү? Ажлыг нэг л хоошлуулаад эхэлвэл энэ байдлаараа үргэлжилсээр та ихлэхгүй байх янз бүрийн шалтгийг бодож олсоор байх болно. Ингэж өөрийн цаг заваа үрхийн оронт үүн дэ тэмцэх үрд үд дүнте арга хэмжээг бодож олоорой. Баг зэрэг эхэллэгж байдгүй. Эхэлсэн бол нэг мөсн л хий. Ямар нэгэн ажил шинээр эхлүүлэх хийн гэж төлөвлөж гисэн. Гэхдээ яг ихэлсэн ч юм байхгүй, тэгсэн мөртлөө гадуур гараа зугаалахгүй, ажлынхаа ширээний ард хоёрын хооронд байдлаа сууж байна уу? Толгой тархи амраасан ч юмгүй, хийж бүтээсэн ч юмгүй, дэмий суусаар байтал хайрын цаг хугацаатань хайр найргүй урссаар л байх буулна. Хийн гэсэн юма хийж эхлэхгүй хоошлуулаад байх хит хитэн шалтгаан би. Тухайлбал тухан ажлыг нэг л ихэлж хүл тргэн хугацаанд төгс төгөлдр гүйцэтгэлтэйгээр хийж дуусгах ястаа гэсэн ойлголтыг тархинда суулгаснас эхлүүлэх хичүү санагдаад асуудал ойрч эргэлдээд ийж болох юм. Үүний оронд та тухан ажлыг олон давхраас бүрдсэн цогц зүйлээр төсөөлж, эхний давхраа бүтэх төсөөлөл зурглалыг толгойд дотороо бий болгоод баг багаар хийж эхэл. Баа багаар хийсээр дараагийн үе рүү шилжиж орох мэтэр явбол та өөрийнхөө ахиц твгшлээс урам авч цаашаа явсаар байх болно. Өөр нэгэн шалтгаан бол уйдгах юм. Шинээр хийж эхлүүлэх ажил уйдгартай санагдах нь маш түгэмэл үзэгдэл. Амжилт угаасаа сонирхолтой биш, гэхдээ заавал хийж гүйцэтгэх ёстой асуудлууд байн гарч ирдэг. Эсвэл нэг ямиг хийндэ гэж бодоод яваад л байдаг. Гэхдээ нэг ихлүүлчихвэл яаж ийгээд дуусгахч гөнгөх юм шиг санагдавч, яг хийгээд эхлэх үед өйтгэр та байх гисэн бодол юун төрөнд орж ирдэг. Үүний эсрэг авах хамгийн зөв арга хамжаа бол толгоёго ирэг бодлуудаар дүүргээд төлөвлөсөн зүйлэ өөдргөр ихлүүл. Альва юмны ихлэл үргэлж хэцүү байдаг. Гэхдээ ихлэх нь хийхийн хаас юм гэдэг үгийг санаарай. Төлөвлөсөн ажлаа эхлүүлэхэд шаардлагатай бичиг баримт эд хэрэгсэл байхгүй, эсвэл хангалттай мэдээллийг цуглуулж амжаагүй гэдэг бол бас л нэг шалтга. Тухайн ажлыг зүгээр эхлүүлэхэд team их зөвл үнэхээр хэрэгтэй байнэ гэж үү? Үүний оронд ажлаа ямар таач аль боосор хийж эхлүүлээд шаардлагатай материалуудаа явцын дунд баг багаар цуглуулж болон шүү дээ. Ажлыг хоош тавьдаг зуршилтайга цэвэрх дасгал Ёмэй хоош тавьдаг муу зуршил танд байгаа эсхийг нэг сайн бодоод үзээрэй. Хэрвээ тийм бол шалтгаан нь юу юм бол? Дээр дурцсан зүйлс бол ажлаа хоош тавьдаг хүмүүст байдаг хамгийн түгээмэл шалтгаанууд юм. Гэвтийхэн хүн болгон өөрөө шүү дээ. Танд өөр ямар нэгэн шалтгаан байж ч болно. Үзэх цаас аваад өнөө хүртэл хийгээгүй хоошлуулсан ажлуудаа жагсаач бич. Дараа нь тэдгэр ажлуудаа нэг нэгээр нь уншаад одоохондоо хийхгүй гэсэн бодол төрүүлж байгаа зүйлсийн ард тэмдэглэгээ хийгээрээ. Тэмдэглэгээ хийсэн ажил бүрийнхээ ард яагаад та үнийг тэмч чухал биш дараа хийсэн ч болно гэж үзэж байгаа шалтгаанаа бич. Эцсийн эдгээр шалтгаж шалтгаануудыг үгүй хийх хариу арга хэмжээг авч эхлэх хэрэгтэй. Яаралтай арга хэмжээ Тимдэглэгээ хийсэн ажлууд дундаасаа хамгийн чухал гэсэн дөрвөн ажлыг сонгож хизээ хийх тухай тодорхой төлөвлөгөө гаргаснаар энэ бүхний эхлээрээ. Төлөвлөгтөө тус ажлыг хийж эхлэх болон дуусгах цагийг мөн ямар үр дүн хүлээж байгааг бичнэ. Тухайлбал 15-аас 17 цагийн хооронд ном уншина. Үр дүн 2, 3 дахь дугаар бүлгийг уншиж дуусгах гэх мэт. Ямар нэгэн ажлын ард гарахта эхлэх, дуусгах цаг болон ямар зоригтой хурхээ эхлээд тодорхойлчих юм бол хамаагүй үр бүтээлтэй байж анхааралж сайн төвлөрдөг. Инснэр итвхгүй залхуу байдлаас гарч ажил хийх араанда өөрийгөө тохируулж байгаа хэрэг юм. Бас нэг анхаарах зүйл бол хийх ёстой ажлуудаа ач холбоглолоор нь өнлж, алины түрүүнд алины сүйд нь хийж болохыг ялгах юм. Чухал ажил хийхээр төлөвлөсөн ч нэг л ард нь гарахгүй байгаа тугаар шалтгаан чухал биш ажлуудаа урд нь тавсних байж болох юм. Ер нь ажил хийхдээ хамгийн чухал ач холбогдло өндөртэйгс нь эхэлж хийж бахах нь зөвтэй. Аар сар ажилд цаг үрхээ болив. Ямар нэг ажлыг тодорхой хугацаанд хийж амжуулахар нэг л сэтгэл шулуудсан бол өдөр тутамд гарч ирдэг жижиг сажиг ажлуудад цагаа үрхээ болох хэрэгтэй. Тухайлбал, яг ажилла хийхгээд ширээнийхээ ард суутл, ширэн дээр олон замраагүй цаас, номнууд хөвлөрсөн байв. Ямслах, сонхоор гадагшаа хартал, сонгох алтар санагдаад арчиж эхлэх. Кофе хийж уухаар бостол, кофений машин халтар харагдаад, эсвэл компьютер асаасан бол гол ажилда анхаарахгүй, өөр янз бүрийн веб хуудснуудаар цочлох гэх мэт аар сар зүйлд хүмүүс төөртөх нь их. Имэрхүү хоёрын хооронд ажлууд таны үн төт цаг хугацаанаас ихээр хороохоос гадна гол зорилго руу тань нэг алхамч ойртулахгүй. Төлөвлөгөөндөө анхаарлаа сайтар төвлөрүүлж сур. Ажлыг нэг хийгээд эхэлсэн л бол хийж байгаа зүйлдээ уусна нэгт. Өөр зүйл бодохгүй энэ ирчээрэ явсаар байвал зорс хэрэгтэн саадгүй хурдан бүтөх болно. Өөрийнхөө дотор байгаа залхуурлыг хিমээх зүйлийг хуурч саатуул Жишээ нь шин багаж хэрэгсэл, шин үзэг, өнгийн бал, цаас зэрэг материалуудаар өөрийгөө зевсгэлцнэр ирч хүчтэй байж уйдхгүйгээр зорсон ажилла хийж дуусгаарай. Ажил хийх үедээ үй үй завсралга авч толгой тархаа сэргийг байлга. Түүнчлэн ямар нэг зүйлийг хийж эхлэхээ өмнө өөртөөгөө тохиролцоо хийж амлалт өгөөд биелүүлсэн бол өөрийгөө урамшуулж байгаарай. Залхууралтаагаа цэвэж ялахын тулд та шалтак 50 хоош тавьж байгаа ажлаа эхлээд 10 хүн минут хийгээд үзь. Нэг ажлын ард гарахын тулд та гол нь ихэлхэл хэрэгтэй.